С. Эрдэнэ контрол комментатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут. За сайн байцгаана уу эрхэм хүнд үзэгчтэй. Контрол комментатор нэвтрүүлгийн ээлж дугаар эхлэхэд бэлэн болж байна. За энэ удаагийн дугаараар Монголын эгэл жирийн багш. За багшийн гэрүүлээс гаралтай. За өөрөө багшийн мэргэжлийг өгсөн 34 дахь жилээ одоо намартаа золгож байгаа багш боловсролын хэрэгний ажилтан тийм ээ. Хэрэгний ажилтаа. За Эрдэнэ багштай уулзж байна. За та сайхан тусаж байна уу? Сайхан намарч байна уу? Сайхан намарч байна. За та сайхан намарч байна. Сайхан нам. За шав нартайгаа уулзаад сэтгэл өндөр байна уу? Хичээлийн жил эхлээд сайхан байна. Багш нар бид нар чинь ингээл 100 амраал намар орж ирэхтэй шав нараа санчгаал ороод ирдэг тийм. Тэгээ сайхан байна. За энэ багшийн мэргэжил бол одоо миний бодлоор л хамгийн хүндтэй хамгийн сайхан мэргэжил гэж би одоо боддог шүү дээ. Манай бос багш байсан. Манай ээж эмч байсан, бас багшилж байсан тийм. Тэр нь манай эргэн тойронд маш олон багш нар байсан. Би багшийн мэргэжил бол одоо мэргэжил дотроос хамгийн сайхан, хамгийн хүндтэй мэргэжил гэж одоо энэ үздэг. Тийм шүү дээ. Би бол багш болох гэж өөрөө бүр хүсэж, зорж тэгээ багш болсон. Аав ээж маань багш, би багшийн гэрүүлд төрж өссөн. Тэгээд Алтан хотын улсын тэргүүний 1-р 10 жилийн сургуулийг сурч байхдаа Говьалтай аймгийн. Тийм, Говьалтай аймгийн багш сонгон гэж хичээлдэг байсан. Тэгээд тэр багш сонгонд 9-10 дугаар ангид багш сонгоны сурагчид гэдэг ингээд сонгон шалгаруулад багш болох дуртай хүүхдүүдийг аавна. Тэгээд тэр багш сонгонд хичээллээд тэгээд 10 дугаар ангиа төгсөөд, онц төгсөөд тэгээд багшийн дээд сургуулийг урилгаар физик математикийн ангид хэлсэн суралцсан. За таныг одоо оюутан байхдаа багшийн ажлыг л одоо эхэлсэн л гэж одоо сонссон шүү дээ. Тийм. Диплом авах байх та. Тийм. Бидний сурч явах үед чинь тэр намын туг хорооны шийдвэрээр багш дутагдaltaй гэдэг физик математик зарим мэрэгжлийн оюутнуудыг багшийн дээд сургуулийн 3 жилийн хугацаанд 4 жилийн програмын шахаж судлаад тэгээд 1 жилийн өмнө бид нарыг ажилуулчихсан. Тэгээд би болохоор ажил амьдралынхаа гарааг төрсөн нутгаасаа эхэлнэ гэд Говьалтай аймгийнхаа бэгэр сунд одоо 1 жил ажиллаад тэгээд очоод нэг 4-р анги дааж аваад тэгэл одоо их олон цагийн хичээлтэй үдээс өмнө ингээл ахлах ангиудад математик физикийн ороод үдээс хойш 4-р анги 5-р ангиудад математик физик ороод оройн сургуульд хичээл ороод тий. Тэгээд одоо их ачаалтаа 1 жил их дур хүсэл сонирхолтой хөтлөгдөд их сайхан аз жаргалтай сайхан ажилласан ш. Тэгээд намайг 9 сарын 1-ний өдөр хичээл зааж ирсэн чинь манай нэг ээж аавтай маань хамт ажиллаж исэн дижид гэж сайхан настай багш. Ирээл хаалганы тэгээ ингээд догч ийн. Тэгээ яваадсан чи хүүе сайн өмнөх үү зүгээр яг л даваацар магш хичээл заагаад байх. Математик заагаад байх шиг сонсогдлоо гэд. Тэгээ хүрээд иржсэн тэгээ би бас ээжтэйгээ адилхан дуграад л Гана ээж шин багш, аав шин багш. Математикийн багш. Аав маань физикийн багш. Тэгээд аав маань бэгрийн сургуульд тонкол бэгрийн сургуульд хичээлийн эрхлэгч захирал олон жил хийж исэн. Тийм. Ээж маань болохоор Говьалтай аймгийн хамгийн анхны дээд мэрэгчлэлтэй математикийн эмэгтэй багш гэсэн. Тийм түүхтэй мэлээ. Тэгээ тэр түүхийг сая Алтан хотын 2-р 10 жилийн сургуулийн ой болоод тэгээд ээжигээ аваад бид нар ойд нь очихноо харин тэр сайхан түүхийг сургуулийнх нь багш нар одоо сөхөж их сайхан ээжээ маань алдаршуулж шагнасан. Тэгээд их сайхан байсан. Тэгээ би одоо багшийн гэрүүлээс гаралтай. Багш гэхдээ багш гэхээр ер нь бол ингээд одоо ингээд яс ингээд нэг Японд явж хахад энэ өөр олон орнд ингээд харж хахад ялангуяа Японыхаа сүүл харсад тийм багшийг их өндөр шалгуураа сонгож авдаг гэж одоо нэг Японд явсан. Би бол нэг багш болчвол зүгээр юм уу гэж бас сонирхол тий. Японд сонирхож үзэхгүй юм. Багш болчвол яад юм бол манай монголчууд нэг заримдаа ингээд болох хамрах байдаг шүү дээ. Монголд тэгсэн чинь гоо багш болоход их хамгийн хэцүү шүү дээ. Энэ бол одоо маш өндөр шалгуураар авдаг. Нэгдүгээрт бол энэ бол одоо мэдлэг чадвар шалгаан тий. Хоёрдугаарт энэ бол ерөөсөө тэр хүнлэг төлөвшөл хүнлэг чанар. Хүүхдийн төлөө сэтгэл байна уу тий? Тэгээ урдууд нь сэтгэлийн шалгам
улс орны төлөө гэсэн зүрх сэтгэлийн хүн байна уу тийм гэсэн одоо их олон шалгуурыг дамжиж гарч ирдэг. Тэгээ өндөр цалин авдаг гэл тэгэхээр бас нэг тийм шалгууртайгаа адилхан цалин бас хүндэд тавьдаг. Тэгэх нь байна. Тэгэхээр нэг тийм байдаг. Тэгэхээр энэ бол багшийн мэргэжил бас их тийм улс оронд бол өндөр үнэлэгддэг. Чухал мэргэжилдээ багшийн мэргэжил миний бодлоор тийм. Ингээд энэ өндөр хөгжилтэй улс оронд бол багшийг үнэхээр нэрээ тийм их өндөр шалгуур сонголтоор сонгон шалгаруулж авдаг багшийг гэлтгүй ер нь төрийн албаа хаагчид ажилтнуудаа тэгээд тэд нар бол үнэхээр улс оронд одоо тэр үндэсний тусгаар тогтнол аюулгүй байдлын одоо гол тийм түшиг тулгуур гол ноён нуруу болох тийм ажилтнууд нь байдаг байх л та. Тийм учраас их өндөр шалгуураар аваад тэднийг тусгай өндөр хангамжаар их сайхан өндөр цалин хангамжтай байлгаж тэгээд ер нь тухайн хөгжилтэй улс орны ард иргэд бол тэр сайхан хүндтэй ажил мэргэжилд шалгараад орчих юмсан тэр өндөр хангамжтай ажиллах юмсан гэсэн тийм бүр жишг нь болсон тийм байд юм шиг байгаа юм. Манай Монгол болохоор бас багшийг сайхан дээдэлдэг. Багш нарын цалин хангамж их өндөр тийм үе байсан. Тий. Би нөгөө 2-2 багшийн гэр бүлд төрж өссөн болохоор маш сайн мэддэг байхгүй юу? Миний ээж аваа хоёрыг ажиллаж явах үед бол багш нарын цалин хангамж их сайхан өндөр хүртээмжтэй. Багш нарыг нийгмээрээ их сайхан хүндэлдэг. Эцэг эхчүүд маш их сайхан багш нарыг хүндэлдэг. Хүүхдүүд яг багшигаа маш их хүндэлдэг. Энэ чинийгээрээ багш нар чинь энергийн зөв гоё харилцаа үүсчихэж байгаа юм шиг байна л да энерги талаас бол тийм учраас нөгөө хүүхдүүд багшийг маш их сайхан тийм эерэг өнцгөөс харж хүндэлдэг учраас ээж аваасаа илүү хүндэлдэг учраас багшаас түгээж байгаа тэр мэдлэг мэдээллийг маш сайхан одоо бас тэр чинь нөгөө хүний биеийн бүтцийн 70% нь ус юм чинь нөгөө багшийн талаар зөв эерэг бодолтой учраас тэр мэдээллийг өөртөө авах тэр тал дээр одоо хүүхдийн сурлагын чанарт хүртэл сайн нөлөөлдөг байсан бахаа гэж би одоо боддоо шүү дээ. Тэгээс одоо хүүхд байхдаа ингээл одоо нотуурныхоо удирдлагуудыг мэдэхгүй байлаа шүү дээ. Одоо ингээ байр маань. Тэгэхэд одоо нийт сургууль манай сургуулийн ч юм уу өөр сургуулийн нэг багш явж байхад л өөр одоо ингээл юу шүү дээ нэг одоо дунд ангиж мах нэг багш явж байхад чинь нам болдог байлаа шүү гадаа тийм. Тийм шүү дээ. Багш л бол тийм. Маш их хүндэлтэй байдаг байлаа. Тэгээд одоо бол ийм байдал бас хэвээрээ хадгалагдчих чадахгүй байх гэж би дүгнэдэг. Тэг энийг бас олон зүйлээс хамаарч яндаа гэж би хувь хүнийхээ хувьд ажиллаж дүгнж идэв шүү дээ. Нийгэмд багшийн эзлэх тэр нэр хүндээ асуудал их унсан. Орон зай багассан баг тийм хүндлэлийн орон зай их багассан. Нөлөө багассан тийм. Энэ чинээгээрээ одоо багш нар ч их олон байна да сургуулийн тоо бол тэр багш нарын тоо бол маш их огцсон их өссөн байгаа шүү дээ харьцангуй. Тийм болохоор олон дотор бас ганц нэг бас хувь хүний хувьд төлөвшлөхгүй багшийн нэр хүндийг унгаасан юм асуудлууд ч бас багшийн зүгээс гардаг баг. Дээр нь одоо үеийн хүүхдүүд бас их тийм бидний хүүхд байх үеийн хүүхдүүдийн хөгжил сэтгэц тэр одоо аливаа зүйлд ямар өнцгөөс харах вэ гэдэг нь бол өөр болсон шүү дээ. Ийм учраас хүүхдүүд маань бас энэ их мэдээлэл ийм их технологийн ирүү үед амьдарч байгаа учраас багшийг бас олон өнцгөөс нь харж дүгнж ингэж үнэлж идэг. Өөр өөрөөр эрхчлөө дарчсан нэг үед. Тийм болгоон зэрэг бас сурагчдын зүгээс багш нарт хандлагч бас тэр өнцг нь өөрчлөгдсөн байх гэж би дүгнэдэг. Ээж аавуудын зүгээс ч гэсэн одоо энэ нийгмийн харилцаа, энэ нийгмийн байгаа байдал, цалин мөнгөний хүртээмж, хангамж одоо энэ олон зүйлээс болоод ээж аавуудын бас тэр бухимдал бас ямар ч мэргэжлийн ажлын ачаалал маш их өссөн байна. Тэр 70-80-аад оны үеийнхаас. Тийм учраас ээж аавуудын дунд бас тэр бухимдал стрессийн асуудал байна. Ер нь ямар ч хүнд багш нарт ч гэсэн. Энэ байдлаасаа тэгээд багш нарыг хүндлэл хүүхэддээ багшийг одоо тэр ярьж тайлбарлах багшийн талаар өгөх ойлголт бас өнцг нь өөрчлөгдсөн байна гэж би дүгнж байгаа. Тэгээд ийм байдлуудаас болоод багшийн ажлын ачаал бас нэлээ их болчтой. Одоо ингээд өнөөдөр та бүхэн ингээд уулзж байна. Тэгэхээр бол та бол одоо юу гэдгийг одоо Монголд байгаа одоо энэ
70 орчим мянган багш байгаа шүү дээ, тий. Тэдний л одоо та бол нэг шүү дээ, тий. Тийм одоо хэдэн 10 мянган багш нарын нэг тий. Тэгэхээр бас багш нарын одоо тэр чинь юу шүү дээ, өөрийн жаргал, өөрийн зовлон байгаа, тий. Байгаа. Хувь хүн болгонд л тийм ээ. Мэргэжил болгоны багш болгонд л өөр байгаа тийм ээ. Тий. Сургууль болгоны багш нарт ч өөр. Сумд байна уу, хотод ажиллаж гэнэ үү гэдгээрээ ч бас яг хуу ажлын ачаал, жаргал, зовлон нь бас өөр байгаа. Тий. Багш нарын тоог одоо хэдэн 10 мянган багш л гиндэ одоо тэгээ ажилгүй багш нарын фронт бас зөндөө өргөн байна. Тийм сургуулиудын тоогоор багш нарын юг бол тас гаргачих бас болохгүй шүү дээ. Багш үлтгэх сургуулиудын тоо олширсан байна. Багш нар бас олноор бэлтгэгдсэн байна. Тийм байна. Тэгээ манай Монголд би одоо ингээ хараад байгаа байхгүй. Ерөнхийдөө ингээд одоо энэ хуучин өмнөх үеийн одоо энэ багш нарын сонгогддог бийддэг байсан зарчим жоохон алдагдсан юм уу гэж бод анзаараад байгаа шүү. Ер нь одоо юу гэдэг багш болох бол одоо ер нь бол багш болох бол их тийм амархан биш баг тий. Багш болох амархан биш байх ёстой гэж би боддог. Багш болох бол амархан биш байх ёстой. Яагаад гэвэл багш хүн чинь одоо үндсэндээ жоохон хэтрүүлээд сүр далаалгаа хэлчих юм бол ер нь л үндэсний аюулгүй байдлыг гартаа хатгсан л улсууд шүү дээ. Бидний тарьж байгаа энэ үр бол хэдэн 10 жилийн дараа л үр шим нь харагддаг, өгөөж одоо үр дүн нь тодорхойлогддог. Тэгээ бидний тарьсан энэ тариа, энэ ургамал, энэ одоо зүйлийн маань, хөдөлмөрийн маань үр шим бол хэдэн жилийн 10 жилийн дараа л одоо миний эх орны хөгжил дэвшил ямар байна? Миний эх орныг авч явж байгаа төрийн одоо түвшээдийн ухамсар, ажлын чадвар, зөв бодлого чиглэлийг одоо баримталж байгаа байдал ямар байна гэдэгт нөлөөлдөг одоо ийм их одоо том хариуцлагатай л ажил юм да багшийн ажил. Тийм болохоор багшийг бэлтгэх сургуулиудын одоо сургалтын чанар их сайхан баймаар байгаа юм. Тэр нь бол хүссэн хүн болгон багш болж чадахгүй шүү дээ. Хүссэн хүн болгон багш болж чадахгүй. Үнэхээр зүрх сэтгэлтэй хүн багш болмоор байгаа юм. Багш бэлтгэдэг сургуулиудын төсөв хангамжийг одоо төрөөс бас их сайхан арай илүү тавьж өгмөр байгаа юм. Тэд инженерүүд биш. Багш нар бол барилга бариад тэр байсан барилга нь хэдэн жил болоод одоо эсвэл улсын комисс хүлээж авахааргүй байвал одоо тэр эдийн засгийн хувьд шийдэх тийм нэг удаагийн барилга биш. Багш хүний хийж байгаа хөдөлмөр ажлын байрны тодорхойлолттой ажлын үр дүн бол хүнийг хүн болгодог. Хүн цаашаа хүнийг хүн болгодог. Бид бол хүүхдийг хүмүүжүүлээ сургаад байгаа юм шиг боловч бид нар ах эгчийг хүмүүжүүлж идэг, аав ээжийг сургаж хүмүүжүүлж, ирээдүйд эмээ өвөг сургаж хүмүүжүүлж нийгэмд нийлүүлж байгаа л ийм хүмүүс гэж боддог. Тэгэхээр бид өнөөдөр хүүхдэд хичээл зааж байгаа юм шиг боловч бид нараа хичээл заалгаж, бид нар хүмүүжүүлж, бид нар одоо бүх зүйлд нь ингээд сэтгэл хаяж ажиллаж байгаа. Бидний ажлын байрны тэр субъект сурагчд маань бол ирээдүйд хүүхдээ сургаал байж байгаа. Одоо та нар бол одоо багш нар бол одоо ерөөс ингээд тэр одоо хүнээр одоо хүн хийх нь тийм. Хүнээр хүнд хийх энэ том хөдөлмөрийг л эрхэлж яддаг учраас би тэр онцлог хэлээд байгаа асуудал нь тэр багшийн сургууль, багш үлтгэж байгаа сургуулиудад бол гоц анхаарах хэрэгтэй. Багшийн мэрэгжлийн маш их сайн сайхныг бол бас сурталчилж ээж үнэхээр зүрх сэтгэлтэй багш болох хүсэлт юм үлдээ. Ямар ч үед, ямар ч хэцүү хүнд үед одоо ямар ч их эдийн засгийн том мөнгө төгрөг боломжийн амлалтын үед ганхааргүй тийм зүрх сэтгэлтэй хүнийг болдог бол багшаа сонгон шалгаруулж аваад сайхан сургаал гаргацдаг болов гэсэн л тийм бодол байдсан шүү дээ. Бидний үеийн багш нар бол одоо нийгмийн хэцүү үед бол ажлын байраа хайж одоо эдийн засаг мөнгөний хойноос 8 худалдаа хийж яваагүй. Одоо тэгэл одоо нөгөө зүрх сэтгэлээсээ сонгосон өөрийнхөө дуртай үр хүүхдүүдийнхаа бидний л үр хүүхд шүү дээ. Бидний шавнар чи энэ ирээдүйнийхээ улс эх орныхоо хөгжил төлөвшлийн төлөө бид бол тэгэл хүнд хэцүүг сайн сайхныг туулаад амьдралын алга ирээн барааны гатлаад одоо ингээл хөдөлмөрлөж байгаа багш нарын өргөн фронт байгаа шүү дээ. За өнөөдөр ингээ та бүхэн уулзсан бас нэг ярихгүй тойрч гарахгүй бас сэдв бий л дээ. Тэр одоо юу гэхээр ингээ өнөөдөр ингээ багш нарын тодорхой хэмжээний ингээ багш нар сургуулиуд ингээ ажил хийж байгаа тий. За яг юу гэдэг энэ багш нарын ажил хаялт гэдэг бол бас нэг талаас бол юу ингээд зөв биш харахад бол тий. Нөгөө талаас нарах дээр бас ингээд тийм аргагүй нөхцөл байдал ч юм уу харагдана. Тэгээ зүгээр ингээд харахад бол энэ бол одоо багш нар ажил хийж байгааг одоо нэг юм сургуулийн захир шийдэх боломжгүй юм уу тий. Сургуулийн удирдлага
шийдэх боломжгүй болцсон юм уу хараад байгаа. Цаашдаа би харахад бол энийг бол нэг яам одоо хамгийн газар ч юм уу те одоо энэ багш нарын асуудал шийдэх бас нэг тийм боломжгүй болчиход байгаа юм уу гэж үзэж байна. Одоо нэг хальчаад авахгүй сургуулийн хэмжээний салиад одоо яам нэмнээс хэлсэн. Тэгээ одоо энэ одоо нэг юм Монголын одоо ингээд засгийн газрын хэмжээнд очсон. Одоо энэ асуудал болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ асуудлыг одоо бас юу тойрхон гэж болохгүй байна л да тий. Яг хоо одоо ажил сайхыг бол одоо бид юуны төрөнд дэмжих нь одоо тийм зүг биш тий. Биш харж байгаа. Тийм. Тэгэл гарцааг бол ийм байдал үүсчлээ. Ерөн зүгээр хувьхан миний өөрийн дүгнэлтээр бол энэ ерөнхийдөө нэг тийм нийгмийн бухимдлын хэмжээнд очоод тийм газар хавцсан асуудал юм даа л гэж дүгнэж байна. Энэ бүр улс орны л одоо хэмжээний л асуудал болчлоо. Яагаад гэхээр багш нар цалин мөнгөний хувьд бага байна, ахуй хангамж муу байна. Өөрсдийнхөө цалин мөнгө нэмэгдүүлэх гэж одоо бас тэмцээд байгаа талаасаа биш юм аа гэж би дүгнэж байгаа. Ер нь ийм байдлаар одоо энэ чинь олон жилийн байдалтай явлаа шүү дээ. Багш нар цалингаа голоол, бага зэрэг нэмэл, ингээл шийдэл, ингээл ийм байдалтай явлаа. Энэ хамгийн гол нь бидний мэрэгжлийн онцлог хүнийг хүн болгож сайхан аз жаргалтай энэ инг тайван амгалан эх орондоо амьдрах энэ сайхан нөхцөлийг нь бүрдүүлж суурийг л тавьж байгаа гол чухал мэрэгжил учраас багш нар маань ер нь бол миний бодлоор ардаа одоо тийм татлаа түтлээгүй өөр зээлэндээ санаа зовх юмгүй үүрэг хариуцлага нь маш хатуу чанга их багш. Тэгээд тэр үүрэг хариуцлагыг биелүүлэхийн тулд одоо ажиллах нөхцөл нь хангагдсан. Ийм л байвал одоо улс эх орны маань ирээдүйн үе хүүхдүүдийн маань үе үеийн сурагчдын төлөвшил хүмүүжил боловсрч мэдлэгдэж чадварч энэ үйл явц бол хангагдах юм даа гэж боддیں۔ Тэгээ энэ бүгдийн төлөө л одоо багш нар маань бас одоо яа харахгүй ажил хаях төвшөнд хүрч байгаа баха. Тэгээд ийм учраас одоо боломжтой бол багш нар бол энэ хүүхдийнхаа хичээлийг ингээд салгардуулаад ажил хаяхгүй шүү дээ. Энд чинь бид нар өнөөдөр өмнөх ажил хаялтуудыг анзаарч байхад бол тухайн үед ажил хаялаач гэсэн нөгөө ажил хайсан хугацааны бид нар стандартыг эзэмшүүлэх ёстой мэдлэгээ хүүхдүүддээс чармааж хичээж цаг хугацаанд багтааж бид нар өгдөн ш. Тийм болохоор багш нар биднэрт ч гэсэн одоо энэ ажил хаялт болоод ажил хаях юм бол дараа нь бид нар хүүхдүүддээ нөхөж зааж ойлгуулах маш том хөдөлмөр бид нар дээр байдаг. Бид нар энийг ингээ ажил хайсан гэдэг тэр чигээр нь хүүхдийн мэдлэгийн цорхоо үсгээ хайчдаггүй. Нэг, хоёрдугаарт бид нар ажил хаях болоод одоо ажил хайхын гэхэд баян ангийнхаа хүүхдэд ардаа санаа зовоостой байдаг. За тэр маань аавгүй юм шүү, ээж нь ажилдаа явчихсан араар нь ямар асуудал гарах бол одоо энэ маань олон дүү нартай гэл ингээл энэ маань жоохон хөдөлгөөнтэй ийш тийшээ бисий тоглоомноос нь овоо гайгуу салгаад авсан буцаад бисийгээ тоглодог болчихгүй ч гэдэг юм. Ингээд олон зүйлд бол багшийн зүрх сэтгэл байнга нөгөө багшийн мэрэгчлийн онцлог юм да. Ингээд цаг наргүй гэртээ ч байсан л ажиллаа хийж идэг ийм онцлог мэрэгжил гэж би дүгнэдэн шүү дээ. Тэгээ тийм болохоор ажил хаяхад бол яг тухайн багшд бол тийм ашигтай таатай юм. Одоо чухам шийдвэрээрээ цалин мөнгө нэмэгдүүлэл ашигтай байх бах та. Тэгэхээр юм дээр одоо ингээд бодож за ингээд багш нар ажил хийж байгаа гэдэг юм доор ингээд бас нэг юм зохион байгуулалттай ч юм уу, санаатай ч юм уу, санамсаргүй ч юм нэг юм бас ингээд ингээд сошиал ертөнцийн юм яваад байгаа шүү дээ. За энэ ажил хайдаг багш нарыг халчих. Тэгээд ажилгүй олон багш нар тэрийг шууд оруулчих гэл тээ. Одоо энэ асуудлын нэг тим агаар айгүй шийдэх. Энэ одоо нэг зүг биш арга замыг бас ингээд яаж одоо ингээд та нар байхгүй халчаад орондоо авчиж өгөөд тийм дарамтлах баяртай ч юм уу. Энэ хараад энэ маш буруу одоо тийм энэ одоо тийм шийдлийг бас ингээд илгээ тавьдаг аахгүй. Тий энэ нэг тийм миний бодлоор бол нэг тийм өнөө маргаашийг л аргацаасан. Энэ буруу шийдвэр. Маргааш дахиад асуудал. Өнөө маргаашаас аргацааж чадахгүй шүү дээ. Тий. Яагаад гэвэл одоо энэ ажиллаа хийгээд зүтгэж байгаа багш нар чинь нэгдүгürt зүрх сэтгэлтэй. Хоёрдугаарт эдгээр чинь ажилласан жил ажиллах өдөр хоног цаг минут хичээлийн нэг ангид ороод гарах болгондоо л одоо туршлагажаал, чадваржаал тийм ээ. Ингээд одоо ажиллаж байгаа ариун их туршлагатай багш нар бас зохих хэмжээний тийм ээ. Дээр нь бас зүрх сэтгэлээр эдгээр чинь одоо бас энэ ажилдаа дур сонирхолтой хүсэл тэмүүлэлтэй. Бас нэг асуудал гэвэл
багшийн чинь сонгон шалгаруулж ажиллаж авдаг шүү. Тэгэхээр сонгон шалгаруулалтанд олон багш нар ордог. Жилийн намрын сонгон шалгаруулалтуудад багшлах эрхийн шалгалтанд маш олон багш нар ордог, мэрэгчл болгоноор тэднээс яг хэрэгцээт орон тоон дээр одоо шалгараад орсон багш нар ажиллаж байгаа шүү. Тийм болохоор зэрэг тэр болол бас буруу шийдэл гэж би хувийнхаа хувьд дүгнэж байгаа шүү. Энэ бол тийм оновчтой шийдвэр. Оновчтой шийдвэр шүү. Хүүхдийг ингээл ээж авах ажлаас болоод олон сургуульд амжуулчихад хүүхдийн сурлага муучдээ шүү дээ. Төлөвшлөн муучдээ шүү дээ. Сурлага төлөвш хоёр гэдэг бол одоо нэг юмны зөвхөн хоёр онцөг шүү дээ. Хүн гэдэг хүн байх гэдэг асуудлын хүнийг хүншгүүгийн төлөвшүүлнэ гэдэг асуудлын бол зөвхөн хоёр өнцөг гэж би ойлгодог шүү. Тэрний чинь цаана хүүхдийн асар том хүсэл, тэмүүлэл, мөрөөдөл, ирээдүйн том зорилго биелэхт нь бас тэр багш нь ойлгохгүй анги хамт олон тэр одоо сургуулийн орчин ингээл солигдоход бол тэр болгонд бол хүүхдийн тэр хүн байх том хүсэл мөрөөдөл нь бол алдагдчихэтгэл гэж би дүгнэдэг. Тийм учраас хүүхдийн сурлага төлөвшлөл мууддаг, хүүхдийн итвэх оролцоо сулардаг. Сонирхол хэрэгцээгээр ч өөрөө энэ үнэлгээ байгаад одоо гэсэн юм байдалтай болцсон байж байна. Нэг ангийн багшийг олон солиход олон багш солигдсон анги хүртэл ерөөсөн мэддэхгүйц сурлага төлөвшлөл мууддаг. Нурал тавьдаг шүү дээ. Тийм. Намаа 3 дугаар сургуульд багш болоход бол за манай энэ гавьяат сарын гэр багш маань хичээл эрхлэгч байсан. За Эрдэнэ багшаа. За алтайхан чинь одоо их сайхан хөдөлмөрч улсууд байд юм аа гэхээр би баярлж ирсэн. Ер нь баруун аймаг хөдөлмөрч зан чанартай. Тийм учраас чанд би нэг олон багш солигдсон нэг ийм акаалцсан ангийг өглөө. Энүүгээр л чиний ажлын одоо сэтгэл чадварыг сорё доо гэл. Нэг анги өгчээсэн. Тэгээд тэр миний тэр шавнар их сайхан шавнар төгссөн, сайхан болсон. Тэгээд тийм болохоор хараад хахад ингээд одоо хүүхдийгээс аав ээжээс нь баг илүү багш нар илүү мэддэг. Одоо ч тэр штэ ээж аав тий. Аав ээж нь баг хүүхдтэй хамтдагсан маш баг тий. Та өглөө хизээ ажилдаа гараа явдаг. Ороо хэдийд очиж. Хүүхдтэй хэрхэн ажилтдаг вэ? Манай нэг найз өвг байгаа штэ. Ингэжсэн. Өглөө үрээр л яарал. Урд хормонд тэглэрч унаалдаад гарах юм гэж байгаа. Өдөржин хүүхдийн шуугаад нөгөө хэд хүүхдтэйгээ хэвээр чухам сургаад байна хүмүүжүүлээд байна гэж хөөрч явсаар байгаа л ороо үдшийн бүрийгээр бүр ядраад хойд хормон дээрээ гიშгэж аршаа савж унаалдаад орж ирэх юм. Тэгээд ард өдөржин өөрийн маань хүүхдүүд хаягдаастай. Өөрийн маань амьдрал хохроостой. Ингэж явж авсан хэдэн төгрөгч тэгэл амьдралд хүрэхгүй болохоор ч хэцүү юм доо гэд бүр ингээ сэтгэлээсээ тэгээд бид нар нэг сайхан ингээд яриа сууж байхад тэгээ ярьж ийсэн. Тэгээ би тэрнийг одоо олон жилийн өмнө дөө. Тэгээ одоо бодохоор бол тэр чинь нөгөө их ажил хаялтын өмнө ахгүй юу? Тэгээ одоо бодохоор нэрэл үнэн шүү дээ. Багшаа хүүхэд сурлаггүй, эмчийн хүүхэд ариун цэвэргүй, цагдаагийн хүүхэд хүмүүжлэхгүйгээл бас нэг яриа хэлсэн. Тэр ажилтгүй тий. Хүүхэдтэй хүртэж, амьдралдаа хүртэж ажиллаж чаддгүй байхгүй юу? Яг энэтэй утга нэгэн адил одоо бол зах зээлийн үед ерөөсөө эцэг эхчүүд хүүхэдтэй хүртэж ажиллаж чадахгүй байна шүү дээ. Ерөөсөө хүүхдийнхаа формыг, сурах хүчийг, хоол ундыг, хувцс сунрыг л хүчрэхийн тулд хөдөлмөрлөөд л өглөө гараад ороо орчиж байгаа. Тэгэхээр баш ямар чухал хүмүүс байдаг тийм. Багшууд ерөөсөө миний түрүүний тэр хилдэг ер нь л өсгөөд хэлэхэд үндэсний аюулгүй байдлын хэмжээний л одоо тийм асуудалтай. Ер нь бол ажиллаж байдаг. Улс орныг өдөр хинд өгөхөө гэдгийг одоо шийдэж байгаа хүмүүс бол багш нар гэж байна шүү дээ. Өвөг дээдсийнхээ одоо ёстой өөрийнхөө амь насыг золиослж иж энэ сайхан тогтоож авсан тусгаар тогтнол энэ сайхан улс орныг бид нар хэний гарт үлдээх вэ гэдэг чинь ер нь багшаас багшийн нийгмийн асуудалд багшийн одоо энэ боловсрал ерөнхийдөө энэ боловсролын талаар бодлого баримталж байгаа яамны маань бодлогын зөв голдролд улс их орны маань одоо энэ зөв чиг хандлагаас л үндсэндээ тэгэл одоо ирээдүйн үед бид нар хэний гарт их орноо үлдээх чинь үр хүүхэд маань одоо ямар төр улс одоо амьдч үлдэх гэж юм вэ гэсэн. Тийм л том
зөвлөлт санаа зовж бид бүхэн одоо ажиллаж идэв шүү дээ багш нарын хувьд бол. Таны одоо үеийн одоо ингээл 30 дөрөх намраа одоо ингээл сурч байгаа одоо ингээд залгаж байгаа багш нар юм уу одоо юм их туршлагатай багш нар шүү дээ. Энд орсон багш нарын хувьд юу гэдэг нь бас нэг харахад бол ингээд нэг тийм ажил хайлт энэ тал орохгүй байгаа. Гэхдээ залуу багш нар маш идэвхтэй ажил хайлт руу орж байгаа харагдав. Би нэг хавар нэг ингээд нэг одоо багш нараас ажил хийдэг хахад уулзж ирсэн хоёр багштай уулзсан. Тэгээд наад ингэж хэлжсэн байхгүй. За ингээд багш нарыг та юу тодорхойлж хэлэх үү гэсэн. Би сайн мэдгүй байсан чи. Өөрөө гэртээ үзэгддэг авсан цайлын гэртээ очтгоо хүний багш гэдэг маа гэж хэлжсэн. Нэг маш зээл одоо авдаг болдог багш нар тий. Зээл авахчаас нэг зээлүүдээ ингээд цайлын яваад тэгээд гэртээ мөнгө нь үзэгддэг. Тэгсэн өөрөө бас гэртээ үзэгддэг хүний багш гинэ гээл. Тий. Одоо ер нь бол манай улс орончны энэ зээл гохын ер нь ховролцсон юм шүү. Зээл авах шаардлага хангажл байх юм бол хүмүүс Монгол гэрт гал түлээ амьдарч яхаар орон сууцандаа сууя гэж бодож нийгмийн хөгжил төрслийг дагаад хүн болгон 100 айлын зугаалыг одоо унаа машин авъя гэж бодож тийм ээ. Тэгээд одоо ийм хэрэгцээнээсээ хүн болгон хүүхдээ аятайхан сайхан сургуульд сургачихъя гэж бодож ингээд хүүхдийн сургалтын төлбөр автомашины хэрэгцээ орон сууц тэгээд ийм юмнууд чинь ер нь бүхэл зээл авах боломжтой хүмүүсийг ер нь зээлийн ийм хүлээсэнд оруулсан байгаа. Ийм л цаг үе бидэнд ирсэн байна шүү дээ. Тэгээд энэ цаг үеэс багш нарын маань өргөн бороонд яаж хоцрох уу? Бас л бүгд л зээлтэй. Цалингийн зээлтэй. Тий. Цалингийн зээлтэй, машины зээлтэй, орон сууцны 8% зээлтэй. Ийм л одоо зээлнээс зээлэнд хөөгдөж бид нар амьд чинь хэцүү байна гэд одоо багшны дунд ярьж байгаа энэ үнэн одоо бодитол амьдрал юм да. Би ихтэл одоо бас 8% зээлтэй шүү дээ. Тий. Дунд насныхан бол үнэхээр одоо яг зээлнээс зээлний хооронд хөгжиж байгаа учраас энэ ажил хаялтанд бол бас их тийм хурц. Ийм хинт ч одоо тийм бас яхааргүй. Бас нөхцөл байдлын шахаж байна. Нөхцөл байдал нь өөрөө амьдралын нөхцөл байдлын шахаж. Нөхцөл байдал нь шахаж байна. Тэгвэл багшийн ажлыг цалин багтаа ийм нөхцөлтэй намайг зовоож ийн гэж хайж гарахгүй. Зүрх сэтгэлтэй. Тий. Тэгээд ажлаа сайхан хийх чинь ирээдүйн үеийн төлөө зовж ийн одоо бас санаа сэтгэлтэй, хүнлэг сайхан сэтгэлтэй байна. Гэхдээ тэр ажлаа сайхан хийгээд амьдрал хангамжтай байхыг л одоо бас шаардж багш нар маань ажил хийх гээд байгаа магтаал гэж. Миний хувьд бас боддоо шүү дээ. Энэ ийм одоо чухал салбарын хүмүүсийн цалинд яагаад бас нэмж болдгоо юм. Яг нь том аяр юм учраас хэцүү байдаг баг. Тийм, маш өргөн фронт. Маш олон хүн учраас юм чинь маш их төсөв хөрөнгө мөнгө зэрэг болдог баг л та. Миний санаар юм биш. Одоо жишээл ингээд Монгол улс ерөнхийлөгч элбүүдэрч байхдаа бол жишээлбэл прокурор шүүхийн цалин маш их нэмсэн байхгүй. Тэгсэн. Хамгийн доотлын цалин хаваа суулгана гэж ингээд 3 сая 5 сая гэж нэмээл тэ. Тэрэн дээр чинь бас багш нар би зүгээр нөгөө багш нарын дунд байдаг учраас ер нь багш нарын айран бол тэрэн дээр бас их хэмзгэлж бас их яасан шүү дээ. Бас их багш нар дотор бухимдал үүсчихсэн. Юу гэсэн хандлагатай байсан гэхээр бид бол ерөөсөө ирээд үеийг төлөвшүүлж байгаа. Бид бол үндэстний төлөвшүүлж хөгжүүлж үе залгамжлуулах юм үндэстнийхээ одоо төлөвшөх мөржлийн төлөө өргөн фронтоор бид нар ажиллаж байгаа. Гэтэл яагаад бидний цалин мөнгийг нэмэхгүй одоо ингээд уус тийм ээ бензин, цахилгаанч байд юм уу, талхч байд юм ингээд багаар ингээд нийгэм чинь бол үнийн өсөлт бол явагдаад байдаг нэмэгдсэн шүү дээ. Одоо мөн сайхан бас нэмэгдчихлээ шүү дээ тийм ээ. Ингээд нэмэгдээд байхад бидний цалинг нэмэхгүй. Үнэхээр одоо сайхан зөв төлөвшөлттэй, эх оронч үзэлттэй тийм ээ. Тал бүрийн одоо чадвартай ийм сайхан одоо дархлаа сайтай үндэстний үе хоолжихондоо үлдээх энэ бодлогот анхаарахгүй мөртлөө миний үндэстнээс энэ монголчуудаас одоо алдсан, онцсон тийм ээ буруу зүйл хийцэн ийм хүмүүс цөх хувийг эзэлж байгаа. Тэгээд энэ хүмүүсийг одоо эргэж зөв хүмүүжүүлж нийгэмшүүлэх энэ чиглэлээр ажиллаж байгаа хүчний байгууллагын цалин бол ингэж эрс нэмж байгаа асуудал бол одоо улс оронд мөнгө байгаа байна. Тийм. Буруу чиглэл зарцуулж яана гэдээ багш нар бас нэг хэсэг их бухимдалтай. Ер нь бол тийм бас шудраг бус байна. Шудраг бус байна. Багш нарыг үл тоож байна гэсэн ийм хандлага их байх шүү дээ багш нарын дунд. Тэгээ би нэг бас багш нартайгаа санал нэгтэй байгаа шүү дээ. Тийм. Чин би гэхэд 500 гаруй хүүхдэд хичээл заадаг. 30 гэдэг хүүхдийг одоо анги удирдах ажилладаг.
Гэтэл бол нийгэмд тэр бүр их тийм анхаарал татсан одоо тэр үнэхээр одоо нийгэмд тэр хар бараан үйл хийцэн хүмүүжих шаардлагатай улсууд нь бол одоо энэ олон 10 одоо мянган багш нарын ажлын талбар болсон энэ олон хүүхдүүдээс олон биш шүү дээ. Манайх ч одоо залуу орно тийм ээ. Тийм учраас өсвөр үеийнхаа л хүмүүжил хөгжил төлөвшөлрүүл одоо бодлогын гол чиглэлээ хандуулж төсвийн мөнгө бүх юм аа л одоо бас ийш нь хандуулах нь зүйтэй юм да. Тэгвэл бид нар одоо өнөөдрийн гэмт хэрэгтэнтэйгээ тэмцэх асуудал биш. Ирээдүйд бид гэмт хэрэгтэнгүй улс орон байж болох ийм л одоо чиг хандлага юм даа гэж боддоо шүү дээ. Тэгээ одоо манайх бол ингээд авах улс орны нийтлэрийг гаргах талаасаа юу гэдэг их анхаарал гэдэг юм шиг манай төрийн одоо тэргүүнүүдийн үйлдэл за одоо яг одоо Монгол улсын одоо нэг тамирчин дэлхийн юм уу одоо олимпиад одоо алтан медаль, мөнгөн медаль, хүрэлт медаль авах юм бол тэр хүн маш их мөнгө одоо өгч байгаа шүү дээ. Тэгэхээр нь одоо тэр хүнд одоо сар болгон одоо ингээд цалин өгч байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Урамшуулт цалин байна. Би одоо энэ бол одоо юу гэдэг тамирчин бол тухайн үедээ л одоо ингээд олимпиад авах бол тухайн үедээ тэр шагналаа аваад тухайн үедээ тэрнийхээ одоо юу гэдэг хангамжийг идлээл тэ. Явуулахаас тэгээд ингээд сар болгон ингээд цалин аваад явдаг юм шиг өөрөө ус орн байдгүй тэ. Тэгэхээр бас одоо энэ байдлууд ч гэсэн бас тэгээд тэгэхээр би хараад хэлдэг бол манай Монгол бол жишээлбэл одоо магадгүй энэ цөөн мөх гэж магадгүй л дээ тий. Цөөн бокс чинь энэ ч ийм яриад яах гэж хийж магадгүй. Гэхдээ тэгвэл цөөн багш бас тэгээд өгөлтөө. Цөөн эрдэнэтэй бас тэгээд өгөлтөө тий. Ягаад ингээд эрдэнэт ягаад инженерүүд хажаад байгаа Монгол улс. Ягаад багш нарыг ягаад эмч нарыг тий. Ягаад ингээд энэ гол одоо нийгмийнхаа чих хүчийг ингээд огтуулаад байгаа юм бэ эрдэнэтийг. Тий. Миний бодол ер нь манай одоо энэ улс орн чинь тийм хүн лугаа хандсан бодлого орхигдоод байна гэж би дүгнэдэн шүү дээ. Зүгээр л миний ажлын талбараас гэхэд шинэ ширээ тавилаа. Энэ ширээн дээр хүүхэд одоо зурдгуу, бичдгүү, эвдэлдгүү одоо суудаг, эдэлдэг, хэрэгэлдэг байхыг л хүүхдийнхаа ухамсарт дадал хэвшилт суулгаж өгөх ёстой байтал одоо ч яадаг гэхээр хужаагийн гэлгар цаас авчаад ээж аваасны мөнгөнд хурааж авчаад тэрний чинь дивсчих нь ихэнх сургууль тэгэл хүүхд нөгөө гэлгар цаасан дээрээ дуртай юмаа бичээл зураад муухай болохоор нь солиол энийг бол одоо зүгээр наацх юм ингээл тэгэл энэс хэтрүүлээ цааш нь холдуулаад бодхон зэрэгэл одоо таны наад ярьж байгаа жишээ шүү дээ. Багш нарын дунд яригдсан шүү дээ. Одоо чинь бүх улсын наадамд нэг сайхан барилдаал начин тийм ээ авраг арслан болчдөг. Насаараа тэр цолныхоо тийм ээ алдар нэртэйгээ тэр цолтоогоо тэр цолныхоо одоо мөнгө урамшуулалттай өндөр шагналтай байж идэг тийм ээ. А гэтэл багш хүн гэдэг чинь насаараа хөдөлмөрлөдөг. Бид нар 5 жил болоод зэргийн одоо шалгуур хангаж бид нар зэрэгээ шинжилдэг. Тэгэхээр тэргүүлэх зэрэглэлийг одоо 4 удаа шалгалтын даваад магтуулаа сайшаагаад хүүхдэн сайн одоо сурлаг хүмүүжлэрээ шалгалт авах нь сайн байгаад багш өөрийнхөө мэдлэгийг шалгуулад одоо ажлынхаа бүтээмжийг шалгуулад 4 удаа тэргүүлэх зэрэглэлд авцсан одоо тэтгэвртэй гарах төгсөн багш. Одоо жишээ нь би 3 жил гарan одоо ээж аавыгаа зэрэг бас ингээ өвдөө сандрахаар ингээд одоо ажлаа ороход ээж аавыгаа асарлаа. Буцаад би ингээ ажилдаа ороход би 1 жил зэрэггүй ажиллана. 1 жил ажиллачаад тэр ажлынхаа одоо амжилт бүтээл ямиг тайлагнаад арга зүйч зэрэглэлд шалгуулна. Тэр арга зүйч зэрэглэлийн багш шалгуур хангаж чадвал арга зүйч зэрэглэлтэй багш болно. Заахрах зэрэглэлтэй. Тэгээд тэр заахрах зэрэглэлтэй байж тэргүүлэх зэрэглэлтэй шалгуулах эрхний эд надад. Тэгэд энэ энтрийн нэг яг л ингээл тэр боловсрол руу хүн лугаа хандсан зүйл дээр л маш их сайхан бодлогоодыг шинжлэх шаардлагатай байна гэж боддоо шүү дээ. Одоо 3 удаа тэргүүлэх зэрэглэл хамгаалаад одоо ингээд чадцсан багшиг бол тэгээл тэрнээс хойш тэргүүлэх зэрэглэлтэй байж болно шүү тэр багш. Тэтгэврт гартлаа. Тэгээд нэмэгдүүлгийг зөвлөх багш та шалгуулж болно. Одоо цагийн бас шагнал урамшилж гэсэн тэр шүү дээ. Ингээд тийм харьцангуй үнэхээр юм хийсэн сайхан ажилласан багш одоо чинь шагнал урамшлаа аваагүй байхад одоо бас тийм арай болоогүй
яг ингээ ажлыг харж байгаа хүн арай болоогүй гэдэг үгнж байгаа хүмүүс одоо шагнал урамшлаа авч явах жишээтэй тийм ээ. Олимпиад уралдаан тэмцээнд цөөнх хүүхдийг маш сайн бэлдээд одоо ингээд оролцуулаад тэр нь одоо ингээд сайн одоо ингээд амжилт гаргаад байвал тэр багш одоо үнэлэмж сайтай. Гэтэл бүх одоо 400, 500, 300 хүүхдээ бүгднгийн тэгш оролцоог нь хангаад стандарт эзэмшилтийг одоо ингээд эзэмшүүлэх гэж зүтгээд хөдөлмөрлөөд байгаа багш бол үнэлэмж багтай байх жишээтэй. Тийм байдал бол бас боловсролын салбарт ажиглагддээ шүү дээ. Тийм байдал байдаг одоо. Ийм өнтер бодлогуудыг бол шинжлэх шаардлагатай гэж би боддог. Багшийн мэргэжил бол одоо ингээд одоо анзаарч чадвал энэс ингээд юм шүү. Байн одоо өөрийгөө хөгжүүлж идэг мэргэжил. Тэ? Багш бол ерөөсөө хоцрогддгоо. Хоцрогдож болохгүй. Багш бол тал бүрийн өргөн мэдлэгтэй хүн байх шаардлагатай. Тийм байхыг зорж өөрөө бас зүтгэж хөдөлмөрлөдөг байх хэрэгтэй. Би бол багшийг бол алдаргавын төлөө хөөцөлдөгч байж болохгүй гэж боддог шүү дээ. Тийм ч учраас би бас нэг тэр чиглэлээр өөрөө бас яадаг шүү дээ. Алтан гац зодон тодорхойлогдчиход тэгээд би за нэг иймэрхүү одоо усуудтай хамт авах гэж байгаагүй би авахгүй. Тэгээд айцсан гаргаж ирсэн шүү дээ. Тэгээд тийм болохон зэрэг ер нь багш бол өстой тал бүрийн өвдөгч мэдлэг чадвартай цаг үеэс хоцрогддоггүй тийм боловсон хүчин байх ёстойгийн дээр маш их оронч тийм ирээдүй хойчийн төлөө зүрх сэтгэлтэй хүн л байх хэрэгтэй. Тэр нь бол багшийн үеийн багш нар бол гоё байсан шүү дээ. Би одоо тэгж боддоо шүү. 70-аад оны үед би бигрийн сургуульд жижиг хүүхэд байхад бигрийн сургуулийн захирал байлаа манай аав. Сум дундын 7 жилийн сургуулийн захирал байлаа. Тэгээд манай ээж маань математикийн багш байлаа. Тэгээд ээж маань намайг гаргачихаа 20 хоноод нөгөө хавар улсын шалгалт өгөөд тэрнээс өмнө хүүхдүүдээ одоо нөгөө хичээл хоцрогдчих юм гээ. Тэгээд нөгөө ууз ингээ бүчлээл. Эсхий гутал өмсөл, дээл өмсөл, бүслээл ажилдаа орж исэн ингээ ярьдیں۔ Тэгээ манай ээжийн баруун гар ингээ яг ингээ үзэг барьдаг, шохоо барьдгаар ингээ мойн гэсэн шүү. Нөгөөгөр нь гоё ихц. Тэгээ нөгөө нялхвын дээр хүүтэн дээр би нөгөө чулуун том шохоо хүүтэн барьна, үзгээ барьна. Тэгэл бас нөгөө хэд хоногийн эрт ингээл үзэг бариад хичээгээ бичгээр чи бас нөгөө бас идэрч тийм нөгөө гүйцэд ягааг багтна гэл. Тэгэл ээж маань тэр үеийн багш нар бигрийн сургуулийн шавар хашааны ингээд баруун талд ингээд даалгавар аягааг хүүхдүүдийг аваа үлдчих ингээд бүр игнээд бүр ингээд дөөч 50 хүүхд багш нар ингээд багш болгон даалгавар аягааг хүүхдээ аваад ингээд суулгацсан. Тэгээд нэг юм дөрөөлөхтэй нэг юм жоохон дөрөөлгөн дээр нь хүүхд суудсан цүнхээ урдаа тавьсан тоогоо доо. Тэгэл багш нар нь 10 хүүхд суулгасан ба 10 хүүхдийнхаа урдуур алхаал суугаал 20 хүүхдэн даалгавар аягааг бол 20 сумын төвдөл. Тэгээ тэр үед ч одоо хүний эрх мэрхийг зөрчлөө хүүхдээ маань олон хүний өмнө суулгалаач гэж одоо ээж аавд нь уурж бухимдчихгүй ээжтэй. Одоо хүүхдээ маань сурах гад даалгавраа минь хийгээгүй энийг одоо ингээд цаг нараа зарцуулаа ажиллаад өгч байгаа гэж багш нартаа улам баярлаад хүндлээл харин нөгөө багштайгаа хамтраад хүүхдээ чи даалгавраа хийсэнгүү гэл ингэж л одоо ханддаг. Тэр үед ч одоо ингээд багш нар асуудалд ордоггүй. Хичээ заагаад орохгүй ш. Тэр зааснаа заавал ингээд хүүхдээ мэдүүлдэг ойлгуулдаг тийм. Заавал бүр даалгавраа хийж чаддаг болгоод бүр тийм бүр өөрийн болгоод тэгээд яадаг. Тэгэл бигрийн сургууль дотор байртай. Дотор байрны нөгөө сургуулийн жижүүр 2 багш байна. Тэгэл дотор байранд нэг жижүүр багш, урд сургуульд нэг жижүүр багш. Тэгэл тэр 2 багш чинь ингээл хүүхдийн хичээл тарсны дараа хамгийн ингээл цэвэрлэгээ минь хийлгэж чагаал дараа нь нөгөө дотор байранда хоёулаа хамт ажиллаад хүүхдүүдийг уншуулаад бичүүлээл даалгаврыг хийлгээд бодвол тэгдэг байсан байлгүй. Өөрөө танхимын цэвэрлүүлээл ингээл гэр орноосоо наад бас нэг хэцүү байгаа тань янз бүрийн одоо сэтгэл зүйн гоё юм тайлбарлах юм ч гэсэн яриад ингээл хүүхдтэйгээ ажиллаж байгаа л яг 12 цагт орж ирж жижүүр батлуулдаг байсан шүү дээ. Жижүүрээ өгж байгаа багш нар авах гэж байгаа багш нар орж ирэл жижүүрийнхаа дэвтэр дээр тэгэл манайд зарим үед аав ажилдаа контортоо сууж ивэл тэгэл контороор нь батлуулаад гэртээ ирсэн байвал гэртээрээ л батлуулаад тэгэл би тэгэл тийм л орчинд өссөн болохоор багшийнхаа ажлыг бол одоо чинь миний тухайд бол мөн ч их ачаалттай хэцүү хүнд зовж ажиллаж яана гэж ер нь боддгоо шүү дээ. Тэгвэл ер нь бол ачаалтын хүнд байна. Бас багшийн нийгмийн асуудлыг бол төрөөс сайхан харж одоо зөв бодлого явуулаасаа гэж бол боддог. Энэ бол тийм цаг бас ирсэн байна тийм. Тийм одоо цаг үеийн тийм болсон байна. Энэ тэгээд шилжилт хөдөлгөөн маш их явагдаж байна. Ялангуяа энэ манай нийслэлч одоо дэлхийн хэмжээний их бот болчлоо. Хүүхдүүдийн шилжилт хөдөлгөөн маш их байгаа учраас ангиудын анги дүүргэлт их байна.
багшийн байтхан сургуулийн ачаалт одоо хүчрэгдэхгүй байна. Одоо нэгдүгээр сургуульд нэг ангид 70 хүүхэд сурч байгаа гэж байна. Тэгнь. Нэг ангид. Тэгнь. Одоо 40 хүүхэд одоо их байд гэж байсан бол одоо 70 хүүхэд ч одоо. Миний ууган зээ нэгдүгээр ангид орж байна. Хамран сургах тойргоор 60 хүүхэдтэй ангид сурч байна. Тэгээс одоо тийм байна. Суулгад нөлөөлөл нь бол. Нөлөөлнө. Шууд нөлөөлнө. Яаж нэг багш 60 хүүхэдд хүртэх юм? Хүрхгүй тий. Тэгэхээр өөрөөсөө багшийн ажлын ачааллыг бол төр ганцхан цалин мөнгөөр өвшөрн олон аргаар шийдэж болмоор юм шиг би өөрөө л дүрсгүүтэй бодож байхаар бас боддөө шүү дээ. Нэгдүгээр одоо багангийн багш нарт энэ олон одоо багшийн сургуулийн мэрэгжлийн сургуулиудын энэ төгс курсын оюутнуудыг эсвэл бүр нэгдүгээр курсын оюутнуудыг туслах багшаар ажиллуулж болно ш. Тэр сурагчид маш дуртай ажиллана. Тэр өөрөө багш болохыг хүссэн юм чинь. Тэндээс зөндөө их арга зүй сурна. Зөндөө их сайхан чадвар чинь өшөө тэнд багш болох уугүй юу гэдэг сорилт тэнд явагдаж ш. Зарим нь бол шантаад оо би өстой багшаа ажил хэцүү юм байна гэж төгсгөөс өмнө шигшигдээд тэр хүн цаг нар аав ээжийнхаа мөнгийг цаг хугацаагаа алдахаас өмнө мэрэгчлээ солино шүү дээ. Хувь хүнд ч хэрэгтэй. Тэгэхээр цэцэрлэг сургуулийн багш нарт энэ оюутнуудыг туслах багшаар өгөх юм бол оюутнууд ч одоо бас чөлөө цагаа зөв болгосон сайхан өнгөрөө шүү дээ. Бас энэ оюутнуудын чөлөө цагийг зөв болгосон өнгөрүүлэх асуудал чинь бас нийгэмд бас их том асуудал болоод байна шүү дээ. Оюутан насндаа одоо бас тэр буруу зүйл рүү хандлага нь бас хандлагчих гээд байгаа асуудал бас байна шүү дээ. Тэгэл дээр нь багш нарыг бас болдгосон бол миний бодлоор татвараас чөлөөлчихөж яага болохгүй гэж. Татварыг бас багасгачих яага болохгүй гэж тийм ээ. Тэгэл 21% тэгэл татвар аваа явчихж байгаа ш нөгөө. Би 608 мянган төгрөгийн үндсэн цалинтай багш хамгийн дээд зэрэглэлийн одоо ангиллаар. Тэгэл тэрний чинь одоо анги даалтаа 10% нэмэгдэнэ. Ингээд нэг 668 мянган төгрөг. Энэс чи 21% татвар аваа явчих ш. Тэгэд үлдсэний 2 удаа хувааж аваа ш. Тэгэхээр үнэхээр одоо бас хүрхэрэг байгаа үстэй амьдрал. Тийм гэтэл одоо чинь хүн болгон хүүхдэн том болсон байхгүй, хань ижлэн ажил төрөлттэй байхгүй хүмүүс байгаа шүү дээ. Үргэлж хос эмэгтэйчүүд хүртэл зөндөө байгаа шүү дээ. Эхнэр нь бурхан болсон эрэгтэй багш нарч олон байгаа шүү. Тэгэхээр багшийн цалин бол үнэхээр тийм юу баг шүү дээ. Хүрхэрэг байгаа нь бол бодит асуудал байхгүй. Өшөө би бас ингэж боддоо шүү дээ. Энэ 8% зээл биш шүү дээ. 8% зээлийг одоо тэр санхүүгийн арга ухаан тийм ээ димэлгүй яг ингээд сар болгоо ингээд адилхан дүнгээр төлөх ийм графиктай байдаг байхгүй бид нар 8% хүүтэй зээл. Тэгээ тэр нь болохоор яг уу гэхээр эхний жилүүд зүгээр ерөөсө үндсэн мөнгнөөс огт бага хасагдаад ихэнх нь хүү. Тий. 300 за 450 мянган төгрөг сарын зээл нөх байх юм бол баг тэрний чинь баг 350 марк хүү байхаар ч байд юм уу тий баримжаал бол ингээд ерөөсө хэд өчнөө жил ингээд банкны зээлээ багш нар гэх юмгүй бүх хүмүүс төлж тэгэл сүүл рүүгээ ирэхэд нөгөө үндсэн мөнгө ч баг хэвээр ишх юм. Хүүн багсаад үндсэн мөнгөний төлөлт нь ихсээд энүүгээр биш бас банкны өөр бас бодолт байдаг юм билээ шүү дээ. Үндсэн мөнгөний төлөлтийг яг сар болгон тэгш ингэж аваад сар болгон 350 мянган төгрөг үндсэн төлөлт тэгээд хүүн нэмэгдээд ингээд удах тусмаа ингээд багшийн зүгээс зээл төлөгчийн зүгээс ингээд төлөх мөнгө нь багасдаг. Энэ нь бол бас зээл төлж байгаа хүмүүст хамаагүй алдагдал багтаа тийм бодолт юм байна гэж. Яг манай энэ багш нар юм уу манай иргэдийн эдийн засгийн боловсрол мэдлийг сул учраас банк бас тэгээд тоолж байна. Тэгж байгаа шүү дээ. Тэ? Тэгж их мөнгө хүүлж байна. Тэгдэж болж байгаа. Өшөө бүр дээшлүүлээ бодох юм бол баг энэ өртөө хатуухан хэлбэл энэ өлсгөлэн ард түмэн хинт хэрэгтэй байгаад байна уу гэдэг асуудал бас гарч ирж байгаа шүү дээ. Чи ер нь бол тэгэхээр одоо ингэж шүү. Одоо ингээд манай багш нарын амьдрал ингээд нэг хөрөлцөхгүй байна. Ядуу. Тэгэхээр ядуу багшаас юу гарах вэ? Ядуу багш. Ядарсан хүнээс ямар ирч хүч гарах вэ? Юу гарах вэ? Бүр ядраад энерги шавхагдсан хүн. Ямар ирч хүчтэй тэр ангид орох вэ? Тэр хүнээс ямар энерги цацрах вэ? Тэр олон хүүхдүүдэд. Янз бүрийн хүүхдлийн босоо хөрхөн тийм өмнөх асуудал гарна шүү дээ. Тэрнийг нэгийг хоёрыг тисч өнгөрөөж чадах уу? Тэр ядарсан стресстэй бухимдалтай зээлтэй цаанаас нь банк нь уцтаад байгаа. Тэр одоо багш бол үнэхээр одоо эх орны маань ирээдүйг сургаж хүмүүжүүлэх ажлынхаа шаардлагыг хангаж ажиллаж чадахгүй байхгүй юу? Ийм учраас л ажил хаях нөхцөл үүсэж байна даа л гэж бид үгүй. Англи нь одоо шилдэг ингээд тэр чин чинэлэг айлын бас хот хүүхдүүд байгаа шүү дээ. Тэгэхээр одоо багш одоо тэнцээ одоо ингээд нэг тийм
одоо багш янз янзын өнцгөр харна шүү дээ тий. Бүр ярина шүү дээ. Өмсөн зүйлс нь харна шүү дээ тий. Ярина. Одоо жишээ нь за одоо бидний настай улсуудыг бол бас гайгүй. Бид нар ч одоо бас нэг ерөнхийн нэг тийм ээ? Хувийнхаа чадвараар бас нэг тийм хүүхдэд арай гоочлохдохгүй. Тэгээ бидний үеийн бас багш бэлтгэх сургуулийн сургалт сайн байсан. Энд тэр тийм асуудлууд байна л да. Гэтэл чинь бол залуухан энэ багш нарыг бол тэгэл тоглоом наадмаар хэлнэ. Тэр багшаас далд хүүхдүүдийн дунд тийм яриа гарна. Тэр битгийгэл одоо багшийг ингээд ярилццааж агаад албаар бухимдуулж агаад бичлэгийг хийгээд сошиал ертөнцөөр зарлцсан энэ асуудал Монголд гарсан шүү. Тэгээ энэ болгончл одоо тийм багш нарын амьдралын төвшнгөөс дээгүр төвшний амьдралтай хүүхдүүдэд багш бол одоо бас сонио харагдаж байгаа. Тийм. Сонио үнэлгээтэй болж эхэлж байгаа. Хүндлэхгүй хүндлэлийн хүлээх хэрэггүй хүн болж харагдаад байгаа энэ асуудал байна шүү дээ. Тэгэхээр энээс л багш нарыг гаргахын тулд одоо улс орн бол бас мөнгөтэй л байх л да. Байгаа гэж боддоо шүү дээ. Би улс орныгоо бол ядуу орн шээ. Миний Монгол бол их сайхан баян монголчууд бол их сайхан амны хишгтэй. Нөгөө Далай ламын хэлснээр бол их сайхан тэнгэрлэг мундаг улсууд гэж байгаа шүү дээ монголчууд. Тийм болохон зэрэг бодлого шийдвэрийн тал дээр бас ажил хийж байгаа хүмүүс он халтхууд байна тийм ээ. Тэгээд туршлага бас дадлаг хэрэгтэй. Тэгээд тийм болохоор энэ бодлого зөв болоод яхад бол бас багш нарын промптыг маш сайхан ажиллах боломжтой гэж боддоо шүү дээ хангамжээр. Тэгээ багшийн цалин хамтлан сайхан нэмж өгчөөд багш нараа маш сайн шигшүүрээр шигшээд үнэхээр чадвартай сэтгэлтэй зоригтой тийм багш нарыг ирээдүйн үеийг маш сайхан сургаж хүмүүжүүлж Монгол хүнийг яг зөв монгол хүн болгож одоо хүмүүжүүлэх ажилд нь бол том цензуртэй байх шаардж хэрэгтэй. Тэр нь бол бас ингээд нэг юм бас дотор асуудал байна. Байгаа. Асуудал байна. Мэдлэг чадвар. Бид чинь одоо таарах багш нар байна гэж байна. Чадвар харилцаан дээр хэцүү багш нар байна. Их стресс бухимдалтай багш нар байна. Энд чинь хүн юм чинь байлгүй яах юм бэ? Олон дотор 10,000 хүн нэг өөр 50,000 хүн дотроос ч бас юм гарна шүү дээ. Тийм. Тэгэхээр бид нар чинь сурагчдыгаа сайхан сургаж хүмүүжүүлэхээс гадна бид нар чинь багшийг багш болгох гэж бас их хөдөлмөрлөлтөө шүү дээ. Шинэ сайхан залуу төгсөөд ирж байгаас би чадна, би ажиллана гэж байгаа тэр ирч хүчтэй багш чинь бас бид нар зааварлаад өгмөр, хэлж яриад өгмөр бас хүн юм болохоор цаорхоо байлгүй байхгүй. Бас өөр юм болгож авах тий, багш болгож авах тий. Багш болгоно, зүрх сэтгэлийн зөв хандуулна, хүүхдтэй харьцаагийн зөв болгож өгнө, эцэг хийх хүндлэлийн зөв болгож өгнө, хичээлээ төлөвлөх, багтаах, заах, яаж заавал энийг хүүхд хамархан зөв ойлгох уу гэл ингээл маш их тийм зааврууд ажилтай л байна. Ер нь багш нарын одоо их том фронтод одоо юу гэдэг нь мэрэгжлийн тэрийг сонгож алгуулж болж байгаа ч гэсэн бас тийм ар үрээ хаалгаар орсон, чадвар муутай хүмүүсийн бас тоо нэмсэн олон багш бий гэж байгаа шүү. Энд чинь манай Монголд угаасаа бүх салбарт байна шүү. Тийм? Одоо ингээл тийм асуудал бол байж л байгаа байлгүй дээ чинь тийм. Нөгөө юу гэдэг вүлээ нөгөө хуулийг хүн гаргадсан болохоор хуулинд цоорхоо байд юм аа гэдэг нөгөө ориглуудын дунд яриа байдаг гэдэг шиг эн чинь нийгмийн ийм болцоход байна шүү дээ. Энэ нийгмийн гажуудлыг засахын тулд л багш нар бид нар одоо сурагч байгаа хүүхдүүдэд л тарих зүрхэнд нь тогттол бид нар зөв ёс суртахууныг суулгаж өгөх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр бид нараас ажил маш их байна. Тэгэхээр багшийн ачааллыг багасгахмаар байна. Цалин мөнгөний нэмдийн магаз боломжтой бол тийм ээ. Боломжгүй бол одоо энэ олон ажилгүй байгаа багш нарыг одоо тэр шалгуур цензурыг хангаж идэм бол аваад барилга байшин одоо сургууль нь хурж идэг бол одоо анги дүүргэлтийг хүртэл сөөлмөр шүү дээ. Одоо 3 ээлж нь орох гол биш сургуулиуд ч одоо гаргах гал байна, буцаад орох гээд байгаа сургуулиуд зөндөө биш одоо энэ хүүхдээ. Тэгжээд л одоо ойрхон аймагуудын одоо сургуулийн анги танхим бол баг сулаараа биш. Сулаараа баг одоо аймгийн Сэрдэнэ сумын 1-р ангид 55 сурагч энэ жил илсэн суралцж байгаа гэ мэдээгээр явж байна шүү. Тэгж яхад одоо бас бодлогын зохицуулалт хийх юм бол тийм ээ? Энэ олон одоо нийслэлд ажиллах гээд байгаа багш нарыг нийслэлээс ялгаагүй нөхцөлийг хангаж өгөөд юм уу одоо амьдралын эдийн засгийн янз бүрийн асуудлыг шийдэж өгөөд энэ дадлаг туршлагатай чадвартай сайхан багш нарыг шин залуу сайхан төгссөн бол тусан хүчнүүдийг
хөдөө сумуудад сайхан ажиллуулад хөдөөгийнхөө хөгжил рүү бас гармаар шүү дээ. Та тэр одоо ер нь багш нарын бас ингээд одоо үүсээд байгаа асуудал жоо зовлон талаас нэлээд ажиллах. Бас жаргал байж таарна шүү дээ. Багшийн жаргал байна шүү дээ. Тийм багшийн жаргал байж байж таарна. Бас хүү юм чин жаргалтай л байна шүү дээ, тийм ээ? Олон сайхан шавнараараа бахархсан. Тэднийхээ одоо их сайхан төлөв төвшин сайхан амьдарч явж байгааг харж баяссан. Тэр бол одоо алхам тутамдаа тэднийхээ таалдаж тэднээс одоо их сайхан тийм урмын гоё сайхан үг сонсч идэг. Өө миний багш хэвээрээ байна. Сайхнараа байна. Та өстө мундаг шүү, сайхан шүү. Таныг самдаг хайрладаг гэх ингээл гоё үгнүүдийг хаач олсон шавнар ухаж хүлээж авдаг тийм гоё үг хандлагаар шавнар маань ухтж идэг. Одоо ямар ч ажил төрөл хөөцөлдөөд хаашаа аль байгуулах рууч орсонд одоо шавнартайгаа таарч идэг. Их сайхан хүндлэлтэй, их сайхан мэрэгчлээ. Бид одоо маш зүтгэж сайхан хийхээс аргагүй. Үнэхээр тийм сайхан мэрэгчлээ гам да. Тэгээд багшийн аз жаргал бол одоо тэр нэг шавнартайгаа тааралдаад одоо төгсөөд олон жил болсон шавнартайгаа тааралдаад одоо тэд нартайгаа сурагч ахуй насных нь дурсамжийг өөрсдөд нь ярьж өгөөд өөрийнхөө залуу одоо байх үеийнхээ алдаа оноо янз бүрийн юмыг сонсоод тэгээд тэр дотроо бүр одоо хүүхэд болгоныг онц сургаа гаргаж чадахгүй шүү дээ бид нарт чинь хүн чинь байгалийн өгөгдөл нь өөр орон гэр ээж аавын хандлага амьдрал ахуй янз удмын ген тийм ээ. Тийм болохоор хүн болгон ч янз л сурч хүмүүжиж хүлээж авч төгсөн ш. Тэгэл одоо энэ маань хэл таархан сурлагатай байна. Энийг би одоо сайхан сургаж чадсангүү гэл бодоол төгсгсөн шавнар маань сайхан төлөвшөөд маш сайхан өөртөө тохирсон ажлаа болоод хийгээд хань жилтэйгээ үр хүүхдтэйгээ төвшин сайхан нийгэмдээ байр сууриа болоод тийм болоод нийгэмд ач тусаа өгөөд байр сууриа олцсон. Бүр өөрөө тийм дотроосоо жаргаа сайхан амьдраа явж байгаа шавтайгаа тааралдаад тэр баяртай жаргалтай байхын л сонссотлоо даацж жаргалтай байдаг шүү дээ. Багшийн ажил бас сайхан мэрэгчлээ. Энэ бол онц сурлагатан гаргахаасаа илүү энэ зөв хүн хүмүүжиж гаргах гэдэг маш чухал байна. Онц сурлагатан ер нь тэр академик боловсрал бол нэг өнцөг шүү дээ. Би ерөөсөө хүн сонсвол үнэмшихгүй 40 минутанд 48 физикийн бодлого боддог шав би гаргаж ирсэн. Би бүр тэр шавьяасаа хайгаад Эрдэнэ хэлгээд ангаахын дээд сургуульд элс сурч ирсэн. Тэр шавьяасаа хайгаад би бүр ингээд хүнд бодлого ингээд бүр ингээд Оросын олимпиадын бодлого орчуулад бэлдэж ирдэг байсан шүү дээ би. Гэтэл одоо тийм мундаг одоо тэр сайхан онц сурч ирсэн шавнар маань яг тэр уушгээ тэр ирч инерцээрээ нийгэм цай явж байгаа тохиолдол бас 100% биш. Тэр болон байхгүй тийм. Энэ одоо их сайн сурлагатай төлөвшөлттэй болж л одоо төгсөж чадсангүү тэгэл одоо санаа зовоол алтан гурууд шүү дээ бид нар алтан гурууд тийм шавнар маань бүр нөгөө хүнээс үг сонсоод хүнд загнуулаад яаж л одоо ингээд бидний аргыг олж хичээл таслах гэж хүртэл ингээд бултганаад сэтгэхүй ингээд бас сайн муу юмд ингээд ажиллаач сурцсан байд юм уу? Дасан зогсож сурсан тийм. Харилцааны хүртэл ингээд хувилбар даргаж сурцсан ч байд юм уу? Тэд нар нөгөө онц сурлуудангуудаас илүү сайхан төвшин сайхан амьдраад амьдрах чадвар илүү амьдрах дархлаа сайн сурцсан тэд нар. Харилцааны дархлаа сайн сурцсан. Тийм явж байгаа тохиолдол зөндөө олон байдаг шүү дээ. Тэгээ ер нь хүнээр хүнхийн гэдэг бол зүгээр би ямар нэг тийм мундаг сайн судлаач биш. Маш их тийм эрдэм боловсралтай өндөр одоо юутай хүн биш. Тийм. Өөрийгөө болж яах гэдэг нь чухал чухам сайн одоо багшлах гал чухам сайн хүүхдүүдийг сургачих гал явж идэл 34 жил болчихж байна. Тийм. Тэгэхээр миний тухайд бол ер нь хүнийг хүн хийн гэдэг чинь тухайн хүнд ядаж нэг ойр зургийн 5 ухааныг л эзэмшүүлж гаргах хэрэгтэй байна да багш хүн л гэж боддоо шүү. Нийгэмд ингээд харилцаад гэр бүлтэй хэнийг хүндлэх үү те хүнд би хайраа зарцуулах хэрэгтэй. Энэ хүн ингэж омхтой ширүү харьцаж ивэл энэ хүнтэй би яаж тайтгаруул тайвшруулад энэ харилцааг эерэг болгоод одоо харилцаад өнгөрөхүүч байд юм уу те гэх мэтчлэнгийн юм харилцааны ухаанд л одоо хүнийг сурах асуудал маш чухал юм байна гэж боддоо шүү дээ. Үл ойлголцлоос л олон асуудлууд гардаг. Хүнийг бас тэр нэг шүтгэн ухаанд нь сургаад гаргачих хэрэгтэй байна. Ямар шашнаа шүтгэх нь бол хувь хүний эрхийн асуудал. Гэхдээ л тухайн хүнд үнэт зүйл гэж байх хэрэгтэй. Тэгэл одоо Монгол хүний үнэт зүйл бол Монгол их орн биш. Тийм ээ? Монгол уламжлал ёс заншил биш. Өвөг дээдсээсээ өвлж авсан. Тэгээд ойртуулах юм бол өөрийнх нь сайхан ээж аав биш. Тэгэл эцэст бол хүн өөрийгөө л
орчлонгийн энэ насныхаа хамгийн үнд зүйл гэдгийг л ойлгож өөрөө зөв амьдрах тийм өөрөө одоо сайн юм хийх өөрөө одоо бусдад тийм садаатай саад учруулах тийм одоо сөрөг амьдрал харилцаатай байж болохгүй энэ төрөл ингээл ботхон зэрэг тэр шүтгүү ухаан гэж юм бол хүнд бас суулгаж өгөх ёстой зүйлийн нэг байна гэж бодож байгаа шүү. Тэгээд эрдэм ухаан мэдлэг боловсрал бол тэр академик боловсрал чадвар бол хүнд зайлшгүй хэрэгтэй шүү. Тийм. Тэгээд дээр нь тэр эрүүл мэнд буюу тэр зөв амьдрах ухааныг одоо хүнд заавал өгөх ёстой юм байна гэж бодд юм да. Тэгээд одоо баг бол ер нь хатуухан хэлэхэд би бол ангийнхандаа тэгж хэлдэг шүү дээ. Ойр зураг ингээд ханиад хүрээд хоолоо амч өвдөд байгаа бол чи боловсралгүй гэх. Чи тассан тооцсон шүү гэдэг ингээд айлгдаг шүү. Чи эрүүл амьдрах те өөрийнхөө амьдралынхаа зөв хэв маягтай одоо маяга сонгоод ингээд амьдрах чадвартай чи одоо тэр ихтгэл чи бүр ээж аавда гэр бүлийнхэндээ нөлөөлж тэр гэрт эрүүл эерэг зөв энерги хандлага харилцаа эрүүл зөв хооллолт эрүүл зөв амьдралыг чи хөвшүүлэх одоо бүр тийм чадамжтай болж байгаа шүү гэл ангийнхантайгаа бас тийм асуудлыг ярьдэн шүү дээ тийм. Тэгэл 5 дугаарт нь бол хүн өөрийн тэр амьдралын том ухаан гэдэг юм чинь бол агуу юм байна. Энэ дээр бол би одоо 4-р анги төгссөн 4-р ангийн л боловсралтай мөртлөө одоо хөдөлмөрийн баатар болтлоо улс орондоо сайхан хөдөлмөрлөөд мал ахуйгаа өсгөцсөн улсын их хурлын гишүүн болж одоо тэр тойрог нутаг орноосоо тэр олон хүний одоо итгэлийг даагаад ингээд их хурлын гишүүн болоод төр төвшөлтсчээс энэ намхай нэмбүү авраг гэж ийм мундаг хүн байдаг байсан гэж би жишээ болгоод ярьдیں۔ Тэгэхээр амьдралын хар ухаантай. Тийм, мундаг амьдрах ухаан чадвартай тэр олон хүүхдийг тэр олон нэгдлийн малыг одоо сайхан өсгөж үршмийн тушаах тийм ээ одоо тэр хатуу одоо шаардлагатай үед мад малах арга ухааны эзэмшсэн маш эзэмшсэн. Тэгээд ер нь амьдрах арга ухаан хамгийн сайтай амьдралын дархлаа хамгийн мундагтай хүмүүсийг бол би малчин ард түмнээ гэж боддоо шүү дээ. Та бүдний нэвтрүүлэг бас ингээд таны одоо олон бас шавнар бас үзэн тий таны одоо ингээд хамтран ажиллаж байгаа багш нар мэрэгчлийн багш нар харна. Бүгд үзэн шүү дээ. За та тэдний танд ч юу хэлмээр юм. За хичээлийн шинжилгээ хийсэндээ болоод. Тий. Одоо энэ сайхан инк хамглан Монгол сайхан орондоо бид бүхэн ч нэг тийм аз жаргалтай сайхан амьдарчээд хүн төрөлхтөн шүү тийм ээ. Тэгээ энэндээ бол одоо хүн болгон баярлж бахархаж энүүгээрээ сайхан одоо бас омогшид тайтгардаг байх хэрэгтэй. Тэгээд одоо энэ сайхан инк хамглан их орондоо ирээдүйн балчир өрсүүдээ сайн сайхан хүн болгох гэж өдөр шөнөгүй цаг наргүй гэртэн хүртэл багшийн ажил хийх чийдэг энэ цаг наргүй хөдөлмөртөө зүрх сэтгэлээсээ сайхан 50 амгалан хөдөлмөрлөөд багш нар мань тэгээд бид бүгдээрээ ирээдүйн хоолч үеийнхнийхаа төлөө зүрх сэтгэлээ зориулж ингэж зөв зориг бодлоготой зүтгэж хөдөлмөрлөж байгаа учраас бид бүгдийн нийгмийн асуудал ирээдүйн асуудал сайхан шийдэгдэх баха. Өнөөдрийн багш нарын ажил хаялтын ийм асуудал бол яг одоо цаг үед ажиллаж байгаа багш нар зөвхөн цалингаа нэмэх гээд байгаа тийм явцуу бодлын хүрээнд явж байгаа асуудал биш юм. Дараа үеийн одоо багш нарын маань тийм ээ ажлын орчны угтал болж гин өмнө үеийн алтан үеийн багш нар маань гээ багшийн ажлыг ингэж үнэлэх болсон шүү. Багш нарыгаа сайхан хүндэлдэг боллоо. Одоо л манай монголч нь одоо боловсралдаа анхаардаг боллоо гэж тайтгарах сайхан энэ бас тийм ээ. Ийм тайтгарлын явц юм ингээд одоо ингээд хүний амьдрал гэдэг чинь үе үеэрээ юм болохон зэрэг олон дараагийн үеийнхнийхаа өмнөөс одоо бид бүхэн ингэж ажил хайж яаж байгаа багш нар маань тийм алс хитийн зорилготойгоор ажил хайж байгаа баха гэж бодож байна. Тэгээ та бүгдийн маань энэ зөв сайхан бодсон өсвөр үеийнхнийхаа ирээдүйн үндэснийхаа төлөө энэ зөв бодлого зөв голдролт энэ нийгмийн хандлагыг чиглүүлэх гэж энэ зүтгэж байгаа энэ цаг үеийн ажилч нь одоо зөв сайхнаар шийдэгдээсэ гэж одоо ерөөл. За тэгээд хайрт олон шавнартай болохоор багш нарын чинь энэ зорьсон үйлс таатай сайхан тийм ээ шийдэгдэнэ байхаа. Улсын хоронд маань мөнгө төгрөг бас байгаа байх. Баян сайхан орны иргэд бид нар ийм болохоор удахгүй хичээл сургууль нь эхлэх байх. Гэр орондоо сайхан одоо тийм ээ өөрсдөө сайхан хайрлаарай. Янз бүрийн одоо болгоомжгүй асуудалд оруулзай. Одоо тэгээ сайхан тавтай сайхан түр амраал байж итэл тэгэл удахгүй хичээлдээ орох байх. Ээж аавынхаа тайван амгалан байгаарай. Үр хүүхдүүдийн чинь их хохироохгүй. Тэгэл үр хүүхдүүдийнхаа ирээдүйн төлөө багш нар маань ингэж зүтгэж ажил хайж байгаа гэж би ойлгож байна л гэж одоо
ийм л үгийг хэлэх байна да. За та бүхэн ингээд ярьцлага байна. За өнөөдрийн контрол комитетийн зочноор за 34 намраа одоо шавнартайгаа уулзч. За физикийн хичээл зааж байгаа физикийн багш. Эрдэнэ одоо оролцлоо. Таны өнөөдөр ингээд ярьцгаанд оролцсон, хүрэлцэж оролцсон бас талархал илэрхийлье. Тэгээ багш нарын одоо бид нар судалж байгаа багш нарын ингээд ажиллах нөхцөл одоо сайжирч Монгол багш нар одоо ингээд зөв зохисоор өөрсдөө өндөөлдөг болоос Монгол багш нар гэхээр одоо юу гэдгийг дэлхийн хамгийн одоо тийм цалин багтаа хамгийн ядуу багш нар гэж энэ өнөөдрөөс ингээд зогсоосоо гэж бодож байна тийм. Энэ багш нар маань ингээд зохих одоо тийм хэмжээний хөвлөгийг өндөөлж чаддаг. Тэгснээрээ юу гэдгийг өөрсдөө хөдөлмөрөөр одоо юу гэдгийг Монголын ирээдүйн болсон цаг залуучуудыг өсгөж мөрөж Монгол улсынхаа тусгай тогтол ирээдүйн хөгжлийг тийм баталгаа болж яадаг тийм. Энэ ажлаа цааш нь уламжлаа хийгээсэй гэх таны ажилд амжилт хүсье. Таны ажилд бас амжилт хүсье. Ц.Энхбат контрол комментатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут.